За, what's up, guys, өнөөдөр бол Day 155, тэгээд өнөөдөр бол төгсөгчдийн заалт байгаа тий. Тэгээ манай сургууль дээр ирж одоо бид төгсөж байна. Он оны төгсөгчид ирж тоглож байна тий. Манай ангийнхан дээр шаагуурай бөөндөл байна да. Энэ манай Анар байна. Урд тод байна, Хамбук байна. Шанц байна, Тэги байна. Тэгээ түшиг бөөндөө байна. Тийм ээ? Гоё тоглож байна даа. Нэр өчигдөр хоцсон байж баяр хүргэе даа. За, окей. Цаг 7:36 болсон байна. Тэгээд энд хүрээд сургуулийнхаа төгсөлтийн заалыг дуусгацгаая. Багцын заал руу одоо явлаа. За, зөв явлаа даа. За, бай даа. За, окей. Цаг 8:34 болсон байна. Тэгээд заалан дээр ирсэн байна тий. За, тэгээд орцгооё. За, манайхан бөөнд тоглож байна. За. За, тэгээд өнөөдөр энэ бол Би ч өнөөдөр сагс. Даруулчих шээ. За, тэгээд ер нь өнөөдөртөө POV гэж явах хэрэгтэй. Тэгээд сайн тоглоё те. За, окей, let's go. За, окей, одоо цаг 9:57 болсон байна. Тэгээд бид гоё бөөндө заал авлаа. Тэгээд энд хүрээд Day 155-ыг дуусгацгаая. Окей, bye guys.